Анх 2003 онд Хямрт гэсэн Улаанбаатар нэртэйгээр эхэлж 2007 онд New Star нэртэйгээр үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрч ирсэн эстрадууд улаачдын наадам энэ удаад өнгө нэмж хөг нэмж үзэгч олныг хүртэл болоход бэлэн болжээ. Их хэлээрээ дуулж авиас үлгээс орохоор Монгол улсын үнцэг булан бүрээс 300 гаруй авиастан My Voice наадамд оролцох эрхээ аваад байна. Урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Балхачавын урын санд байх 1000 гаруй дуунаас сонголтоо хийж тэмцээнд оролцох боломжтой юм. Одоогийн байдлаар шүүгчдийн нэрсийг нууцлж байгаа бол My Voice төслийн хөтлөгчд хэдийнэ тодорчээ. Урд нь бол дандаа одоо Монгол болж исэн болвол энэ удаа олон улсын цар хүрээтэйгээр болж байгаа. Тэгээ дээрэс нь 2003 онд анхудаа болж исэн болвол 12 жилийн дараа болж байгаа гэдгээр бас онцлог. Яагаад гэвэл 12 жилийн дараа гэхлээр хүн болгоны сэтгүү өөрчлөгдсөн, хүн болгоны одоо ТV нэвтрүүлэг бэлтгэх тэр чанар шал өөр болсон. Тийм учраас мэдээж энэ жилийнх бол нэлээд гоё болно гэдэгт бол бид бүхэн итгэлтэй байгаа. Тэгээ бид бүхэн маш их баяртайгаар хүлээж байгаа. Дээрээс нь миний бие болохоор энэхүү дууны тэмцээнд одоо орохыг хүсдэг байсан. 2003 онд бол би 10 жилийн хүүхэд байлаа. Тэгээд тухайд яг зориглож одоо орч чадаагүй. Энэ удаад харин хөтлөх усандаа маш их баяртай байна. Баггүй хугацаанд завсарлаад иргэн ирэх уралдаан Монголын дуулах зуртай олон мянган залуусыг дахин нэгтгэж үзэгч таныг хүлээх гэж байна. Уралдааны цар үрэг улам өргөн болохоор олон улсын их тодтолтой болгосон нь гадаад дотоодын хүнд ч авьяасаа нээж ур чадвараа сорих боломжийг олгож байгаа юм. Мөн уралдаан нь цаашдаа уламжлал хэв шинжээ хадгалж дууны наадам хэлбэрээр жил бүр мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулагдана гэдгийг хэлж байна. Хэдий дууны наадам ч гэсэн дэлгэцийн бүтээл учраас тайз болон өвөрмөц олон шийдлийг үзэгчдэд хүргэхээр төслийн багийн 5 гаруй уран бүтээлчд ажиллаж байна. Эхний эфир эх сарын эхэнд гарна гэж төслийн найруулагчид хэлж байна. Уран бүтээлийн баг хамт олон маань ерөнхийдөө өндөр хүчин чадалтайгаар 50 гаруй уран бүтээлчтэйгээр энэхүү шоуныхаа ажлыг бэлтгэл ажиллаа эхлээд байна. Тэгээд тайз үзэгчтэй хүргэх нөө үүдайхгүй үүднээс бид нэр ерөнхийдөө шинэлэг гэсэн тийм тайзыг одоо бүтээхээр одоо ажилдаа орчоод байж. Бас нэг онцлог нь гэх юм бол мэдээж хөгжмийн зохиолч урлагийн гавь зүтгэлтэн Балхачавын дуу уран бүтээлийг бол дуулаагүй Монголын уран бүтээлчид хамтлаг дуучид байдаггүй. Тэгээд оролцогчид маань харин дөрвөн шатны шалгаруулалтын туршид ямар хамтлаг дуучдын хинийхэн дууг хамгийн ихээр сонгож байгааг бид бас шалгаруулад тэр уран бүтээлчтэй бас одоо нэвтрүүлгийн зүгээс бас шагнаж урамшуулах тийм бэлтгэлтэй байгаа. Энэ бол мэдээж үзэгчидтэй ард түмэндээ дууга илүү сайн хүргэсэн байна гэсэн үг шүү дээ. Наадмын үр дүнд Монголын хөгжмийн урлагчийнх нь уран бүтээлжүүлж чадах тэр авиаснуудыг үзэгчтэй бүхэнтэй хамт тодруулах бол Монголын шин дуу хоолой болох авиаснуудыг мөнгөн шагнал, уран бүтээлийн продюсингийн гэрээ гадаад улс орон суралцах эрх гээд ховорхон боломжууд хүлээж байна. Мөн энэ удаагийн шоу нэвтрүүлэг зөвхөн дуучдаас гадна амьд хөгжмийн шилдэг хамтлагт онцгой боломжийг олгож, олон улсад нэр хүндтэй Японы Asian Beat амьд хөгжмийн наадамд эх орноо төлөөлөн оролцох эрхийг олгож байгаагаараа онцлогтой юм. Уран төгс амьдан далаа сурвалжлаа. Таныг дуу хөгжмөөр зэрэглэн болгосон нь гадаад дотоодын хүнд ч авьяасаа нээж ур чадвараа сорих боломжийг олгож байгаа юм. Мөн уралдаан нь цаашдаа уламжлал хэв шинжээ хадгалж дууны наадам хэлбэрээр жил бүр мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулагдана гэдгийг хэлж байна. Хэдий дууны наадам ч гэсэн дэлгэцийн бүтээл учраас тайз болон өвөрмөц олон шийдлийг үзэгчдэд хүргэхээр төслийн багийн 5 гаруй уран бүтээлчд ажиллаж байна. Эхний эфир эх сарын эхэнд гарна гэж төслийн найруулагчид хэлж байна. Уран бүтээлийн баг хамт олон маань ерөнхийдөө Анх 2003 онд Хямрт гэсэн Улаанбаатар нэртэйгээр эхэлж 2007 онд New Star нэртэйгээр үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрч ирсэн эстрадууд улаачдын наадам энэ удаад өнгө нэмж хөг нэмж үзэгч олныг хүртэл болоход бэлэн болжээ. Их хэлээрээ дуулж авиас үлгээс орохоор Монгол улсын үнцэг булан бүрээс 300 гаруй авиастан My Voice наадамд оролцох эрхээ аваад байна. Урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Балхачавын урын санд байх 1000 гаруй дуунаас сонголтоо хийж тэмцээнд оролцох боломжтой юм. Одоогийн байдлаар шүүгчдийн нэрсийг нууцлж байгаа бол My Voice төслийн хөтлөгчд хэдийнэ тодорчээ. Урд нь бол дандаа одоо Монгол болж исэн болвол энэ удаа олон улсын цар хүрээтэйгээр болж байгаа. Тэгээ дээрэс нь 2003 онд анхудаа болж исэн болвол 12 жилийн дараа болж байгаа гэдгээр бас онцлог. Яагаад гэвэл 12 жилийн дараа гэхлээр хүн болгоны сэтгүү өөрчлөгдсөн, хүн болгоны одоо ТV нэвтрүүлэг бэлтгэх тэр чанар шал өөр болсон. Тийм учраас мэдээж энэ жилийнх бол нэлээд гоё болно гэдэгт бол бид бүхэн итгэлтэй байгаа. Тэгээ бид бүхэн маш их баяртайгаар хүлээж байгаа. Дээрээс нь миний бие болохоор энэхүү дууны тэмцээнд одоо орохыг хүсдэг байсан. 2003 онд бол би 10 жилийн хүүхэд байлаа. Тэгээд тухайд яг зориглож одоо орч чадаагүй. Энэ удаад харин хөтлөх усандаа маш их баяртай байна.
Багагүй хугацаанд завсарлаад иргэн ирэх уралдаан Монголын дуулах зуртай олон мянган залуусыг дахин нэгтгэж үзэгч таныг хүлээх гэж байна. Уралдааны цар үрэг улам өргөн болгохоор олон улсын их тус өндөр хүчин чадалтайгаар 50 гаруй уран бүтээлчтэйгээр энэхүү шоуныхаа ажлыг бэлтгэл ажлаа эхлээд байна. Тэгээд тайз үзэгчтэй хүргэх нөө үүдайхгүй үүднээс бид нэр ерөнхийдөө шинэлэг гэсэн тийм тайзыг одоо бүтээхээр одоо ажилдаа орчоод байж. Бас нэг онцлог нь гэх юм бол мэдээж хөгжмийн зохиолч урлагийн гай зүтгэлтэн Балхаживын дуу уран бүтээлийг бол дуулаагүй Монголын уран бүтээлчид хамтлаг дуучид байдаггүй. Тэгээд оролцогчид маань харин дөрвөн шатны шалгаруулалтын туршид